Итгэл баян тоглоом нь үндсэн 3 төрлийн картнаас бүрдэнэ. Итгэлт баян, хөрөнгийн карт, таатгалын карт. Тоглоомын үндсэн хэсэг болох хөрөнгийн карт нь үндсэн 5 төрлийн карттэй. Карт бүр өөр өөрийн онцлог тохирсон олз гарцыг дагуулдаг. Даатгалын карт нь нөгөө талдаа хамгаалтын карт болдог. Харин итгэлт баян карт бол өөр өөртөө гэсэн үйлдэлийг агуулдаг картууд юм. Та бүхэнд онцгойлон итгэл баян картыг эхэлж тайлбарлая. Тоглогч бүр өөрийн үйлдэл дээр хөрөнгийн карт худалдаж авсны дараагаар газарт байгаа итгэл баян картаас суулна. Итгэл баян картууд дээр онцгойлсон 3 сет буюу 3 төрлийн карт бий. Алтан гулдмай, мөнгөн юмбүү, хүрэл зоос. Тоглогчид уг картнаас 2 ижлийг бүрдүүлсэн тохиолдолд хүссэн тоглогчийн итгэл баян картыг суулан авах боломжтой. Харин гурвуулангийн зэрэг цуглуулсан тохиолдолд газар ашиглагдсан картуудаас хүссэн картаа суулгаж авах боломжтой. Харин итгэл баян картууд донд хааны хишиг гэдэг карт агуулгадж буй. Хааны хишиг гэдэг картыг хадгалж буй тоглогч зах зээлийн өгөөж тооцох үе буюу зах зээлийн өсөлт дуналд аль нь тохиолдсон хааны сангаас эзэмшиж буй хөрөнгө болгоны тоогоор хааны хишигт заасан мөнгөн хөрөнгийг авах боломжтой. Зах зээлийн уналтын үед тоглогч хамгаалтын карт буюу даатгалын картыг авсан тохиолдолд өөрт байгаа хамгийн их гарцтай нэг хөрөнгийг гарцыг нь хамгаалах боломжтой. Зах зээлийн өгөөж тооцох үе буюу 2, 4, 6, 8, 10 дахь тойргийн дараа зах зээл хөдлөнө. Зах зээлийн өсөлттэй үед тоглогч өөрийн эзэмшиж буй хөрөнгийн карт болгон дээрх олцыг хааны сангаас хүртэнэ. Харин уналттай үед өөрийн эзэмшиж буй хөрөнгийн карт болгоны гарцыг хааны санд тушаана. Хэрвээ бэлэн мөнгө нь тухайн тоглогчийн гарцыг төлөхөд хангалттай бус тохиолдолд өөрт эзэмшиж буй хөрөнгөө хааны санд 20 сая төгрөгөөр худалдах боломжтой. Харин даатгалын картыг худалдах боломжгүй. Итгэл баян тоглоомын хамгийн гол нууц нь хөрөнгө оруулалтын багцаа хамгийн зөв бүрдүүлсэн тоглогч ялагч болоход оршино. Танд амжилт хүсье.